Монгол улсын хурлын гишүүн Бацаанд өнөөдөр бүгд найрамдах Турк улсын бизнесийн төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Уулзалтын эхэнд бүгд найрамдах Турк улсын бизнесийн төлөөлөгчд улсын хурлын гишүүнийг цаг зав гарган хүлээн авсан талаархал илэрхийлээд, Ачилим Group болон Alto Partners компани үйл ажиллагааны талаар танилцууллаа. Бизнесийн эдгээр байгууллагууд нь олон салбарт үйл ажиллагаа явуулдаг бөгөөд гадны хэд хэдэн улс оронд томоохон төслүүд хэрэгжүүлж байсан туршлагатай. Цаашид Монгол улсад хөрөнгө оруулах, дэд бүтцийн салбарт хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийлсэн юм. Улсын хурлын гишүүн Бацаандан бүгд найрамдах Турк улсын бизнесийн төлөөлөгчдөд уулзаж буйдаа баяртай байгаагаа илэрхийлээд, Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал болон бизнесийн орчин хууль эрх зүйн талаар танилцууллаа.